Канадын Moss and Lamb-стүүд уламжлалт гаруурлаар уралсан хээ угуулз бүхий ширээнүүдээс бүрдсэн W1 цуглуулга танилцууллаа. Хэсэг бүрийг скалола ашиглан гараар бут сутгасан бөгөөд 17 дугаар зууны үеийн энэхүү процессд гантигмит гадаргуу үүсгэхийн тулд гипс, цавуу, пигментийг холих үйл явц юм. Энгийн бодисуудыг хувиргах нь гайхалтай үр дүн авчрах бөгөөд ялангуяа W1 цуглуулгах дахь 3 ширээний дугуй хэлбэр дээр анзаарагдана. Тавилгын талаар бид үргэлжлүүлэн ярих боловч энэ удаад арт декод товчхон хүндэтгэл үзүүлье. Италийн зохиол зохион бүтээгч Алессандро Замбеллигийн санаа нь юун түрүүнд 1920-ад оны Парист урлагийн деко урсгалыг бий болгосон авангард цагаар зохион бүтээгчдэд их хотын тансаг интерьерүүдэд Оросын балетын гоёмсог чимэглэл Эмиль Жак Рулманы төгс төгөлдөр шүүгэнүүд болон Жан Данандын металлаар хийсэн гоёл чимэглэлийн зүйлсийн нууцлаг дэгжин байдал зэрэгт хүндэтгэл үзүүлэх зорилготой байв. Марки нэртэй энэхүү цуглуулга нь галтгооны тек, хувцсны шүүгэ, кофений ширээ зэрэгээс бүрдсэн бөгөөд эртний өнгө төрхийг бүтээлтэй шингээнгэ уламжлалт арга техникийг дахин ашиглажээ. Төмөр, зис, гуйл гэх мэт эдгээр хэсгүүдийг бүтээхэд ашигласан металл бүр нь эсэлтэлтийн процессд ордог бөгөөд энэ нь гадаргуугийн өрмөц, урьдчилан тааварлах боломжгүй өөрчлөлтийг үүсгэдэг. Дизайнер эсэлтэлтийн 4 өөр төвшнийг ажиглажээ. Үр дүн нь юу гэж вэ? Тавилгын хүрээг хийхэд ашигласан шуван байдал нь гадаргуугийн хээ угуулзаар баяжигдаж, тэдгээр нь огтлолцож, шигтгэе үүсгэжээ. Харин эцэст нь бид төмрөөр биш мотор хийсэн гайхалтай бүтээлийг харах болно. Лос Анжелесын дизайнер Пол Фоклер Калифорнийн агаар мотор хийсэн Split Grain нэртэй хосгүй гэрлийг бүтээх гайхалтай санаа гаргажээ. Загвар зохион бүтээгч бүгдийг урьдчилан төлөвлөсөн учраас бүтээл тус бүрийг хийхэд 100 орчим цаг зарцуулсан байна. Загваруудын өрмөц хэлбэр, шин чанарыг харуулахын тулд мод бүрийг сайтар сонгож дараа нь угсарчээ. Гэрэл модны ирэмгийг даган бүх өнцгөөс нь гэрэлтүүлнэ. Хаягдал материал, уран нарийн хийц, өнгө хэлбэр, гэрэл ашигласан минималист бүтээл.